Дарахны зам бол 1, 3, 5 дугаар багц графикын дагуу явж байгаа. 2, 4 дугаар багцыг би анханасаа хэлж ийсэн. Энд их муу компани шалгарчээ. Яг муу ч яг үзүүлэлт нь бол их сайн юм шиг байна. Тэр олон улсын банк санхүүгийн байгууллагад гаргаж өгсөн үзүүлэлт, санхүүгийн үзүүлэлт, техникийн үзүүлэлт, хөрөнгө хүч нь. Яг Монголд орж ирсэн тэр салбар нь одоо эсвэл ажиллаа хийхгүй нь эсвэл одоо төслийг жоохон гацаахан үйл ажиллагаа явуулсан юм шиг байна. Тэгээ энээсээ болоод 2, 4 дугаар багц бол хуучин замаараа явах ийм одоо нөхцөл байдал үүсэж байгаа. Одоо бол 1, 3, 5 дугаар багц бол хучлаа эхэлж байгаа. 2, 4 дугаар багц болвол нэг 6-аас 7 км явахаар байна гэж манайхан мэдээлж байна. Тэгээд хуучин нөгөө зам хуулааг байгаа учраас тэр зам дээгүүрээ явуулах ийм хэрэгцээ гарч байгаа. Тэгээд магадгүй энэ одоо 11 сарын 1-ээс хойш бол энэ асуудлыг Азийн хөгжлийн банктай дахиж ярилцах шаардлага хэрэгцээ гарна. Би одоо 2 удаа энэ одоо гүйцэтгэгчийг солио гэдэг асуудал тавьсан. Тэгээ Азийн хөгжлийн банкны захирлуудын зөвлөлд хуралдах байх. Тэгээ энэний дараа бол солих эсвэл дахин зарлах юм асуудал яг энэ хэсэг дээр гарна. Нөгөө 3 дээр бол гарахгүй. Ер нь бол энэ замын хөдөлгөөн нээнэ гэдэг бол улсын комисс авчиж байгаа ажил бол биш шүү дээ. Одоо энэ гүүрийг шигсэн гэж ингээ хөдөлгөөнийг оруулчихж байгаа. Дараа нь бол улсын комисс авахд их олон шаардлагууд байдаг. Хөвөө хаягаа янзлах, тэгээ тэмдэглэгээнүүд хийх, хаалт хашлага хийх, тэ замын тэмдэглэгээнүүд, аюулгүй байдлын тэмдэглэгээнүүд хийх гээд. Тэгэхээр ийм ажлууд гарах учраас энийг бол бас ард иргэд ойлгож байгаа байх. Тэгээ яг тэр хэсэг дээр бол надад тайлбарлаж байгаа нь маш их бороо орсон. Ингээд баахан тийм бороо орсон зураг үзүүлчих ингээд түр зам өөрт автсан, ийм олон машин суусан, метр гаруй хэмжээтэй одоо үер явсан, зам далан сэтэлсэн. Тийм учраас бид нэр ажил хийж болоогүй гэдэг тайлбар тавьдیں۔ Яг зам барьж байгаа компаниуд. Энэ бол нэг үзүүлэлт мөн. Гэхдээ бусд нь тавиад байхад 2 хэсэг төр болсон компани тавихгүй нэ гэдэг бол бас өөрсдийнх нь хариуцлагын асуудал. Хариуцлага яаж тооцох вэ? Энд чинь олон улсын төсөл шүү дээ. Тийм учраас эдгэрийг бол шууд цуцлахад арга хэмжээ авна. Ягаад гэвэл энэ хяналтын тавьж байгаа байгууллага нь энтхийн компани байгаа шүү дээ. Хяналтын зөвлөх. За энэ өөрөө төслийн нэгжтэй. Төслийн нэгж дээр хяналтын инженерүүдтэй байхгүй. Уул нь бол зам тээврийн яам тэнд оролцоод өөрсдөө хүмүүсийг байнгын явуулаад авах шаардлагагүй юм байгаа юм л да олон улсын төсөл учраас. Гэхдээ бид нар яалтчгүй энэ бол нөгөө хөдөлгөөний эрчим ихтэй зам учраас оролцож байгаа. Тэгээ олон улсын байгууллагад бид нар саналаа тавьсан. Энэ байгууллагын гүйцэтгэл маш муу байна. Солио. Дахин тендер зарлая гэж. Тэгээд одоо бол бидний өөр авч байгаа шийдвэртэй арга хэмжээ бол 1, 3, 5 дугаар хэсэгтээ бол хучлаа хийгээд явуулаад хөдөлгөөний 2, 4 дээр бол зогсоогоод дахин уулахгүйгээр хуучин замаараа явуулъя л гэсэн ийм л шийдэлд хүрч байна.